Энэ зөвхөн төлбөрийн чадвар руу яллагдагчд хувьцсан үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлнэ гэснийг одоо нэмэгдүүлээд энэ сижигтэн яллагдагч, шүүгдэгч, за тэгээд хэргийн оролцогчд гэнтэргээд нэмж байгаад нь саашаалттай байна. Дэмжиж байна гэдгээ ихний ээлжинд хэлий. За тэгтээ тодруулах зүйл байна. Энэ хувьцсан тусалцаа өмгөөлөл сургал сурчлааныг үн төлбөргүй байна гэдэгт за нэг тэтгэврээ тогтоох гэж байгаа гэдэг юм уу? Эсвэл одоо нэг баг хэмжээний мөнгө одоо хүнд ловирдуулсан. За нэг 2-300 мянга ч гэдэг юм уу? За ийм иргэд их асуудаг юм аа. Би хинээс өч тусалцаа авах вэ гэж. Сайн зэрэг дараа. Энэ одоо гадна нь байна уу? Дотно нь байна уу? Өмнөх хуулиа өөрчилж шүү дээ. Энэ сайжалттай байна. Тэгэхээр энэ одоо заавал одоо сэжигтэн биш, яллагтч биш, хэргийн оролцогч биш хүн төрөөс одоо тэр баг хэмжээний одоо асуудал үүсгэсэн одоо хүнд холигдуулсан гэдэг юм уу? Эсвэл одоо хууль зүйн туслалцаа авах гэж байгаа хүнийг хэлж шүү дээ. Ийм иргэд ялангуяа ахмадууд одоо ийм боломж байгаа юу? Хуулийн дэйн талаар янз янзын заалт байна уу гэдгийг тодруулж хэлж гээд. За тэр улсын өмгөөлөгчийн талаар асуудал байсан. Гэхдээ сая энэ сайдын ихтгэлд бас юу байлаа л да. Нийлэн тодорхой орлоо. Гэхдээ тэр улсын өмгөөлөгч хэр чадвартай байх талаар одоо бусдаа өрсөлдөх талаар тий өрсөлдөхүүц байх талаар одоо мэрэгжлийн хувьд ч гэсэн тэр нийгмийн халамжийн хувьд ч гэсэн тэр цалингийн хувьд ч гэсэн тэр одоо байгаа зүйл бол шал өөр шүү дээ тий би одоо бас муу зүйл яриад явах уу хэн ажиллаж байгаа гэдэг нь мэддэг зайн зөрг дарга мэддэг бах хэр их цалин авч байгаа нь мэддэгддэг тэгэхээр энэ улсын өмгөөлөгчийн асуудлыг одоо нэлээд тийм өрсөлдөхүүц шилбэрт оруулаарай. За хууль зүйн дотоод хэргийн сайд хууль санаачлагч Гишгэгийн Нямбаатар сайд асуулт нарлаа. За баярлалаа би Гамбаатар гишүүний асуултанд хариулъя. Одоо хүчин төгөлдрүүлчилж байгаа хуулийн цар хүрээвэл зөвхөн төлбөрийн чадваргүй яллагдагчд хамаарч байгаа. Ягагтгүй л эрэг үерийн хэн шийдвэрлэх ажиллагааг тасралтгүй явуулахын тулд хоёрдугаарт тухайн хэрэг чалгаж байгаа хүмүүс нөгөө өмгөөлүүлэх эрхээ эдлэх тэр боломжийг хангахын тулд одоогийн хууль үйлчилж байгаа. За одоогийн энэ шин бидний та бүхэнд оруулж ир танилцуулж байгаа хуулийн төслөөр бэлгийн эрхчлөө халдшгүй байдлын эсрэг гэмт хэргийн хохирогч болсон хүмүүс. За хүүхдийн эрхийн эсрэг гэмт хэргийн мөн хохирогч болсон 18 насны төрэгөө хохирогч нарын тухайд за гэр бүлийн хүчрхийлэл хүн удалдаалах гэмт хэргийн төлбөрийн чадваргүй ийм хохирогч насны төрэгөө хүмүүсийн тухайд за мөн таны саяны асууж байгаа тэр газар хөдлөх эрх нь хөндөгдсөн зөрчигдсөн төлбөрийн чадваргүй хүн. За зөрчлийн хуулийн гэр бүлийн хүчрхийллийн хохирогч, хүүхдийн эрх зөрчих зөрчлийн хохирогч болсон, хүүхэд хамгааллын хууль заасан эрсдэлт нөхцөл байдалд байгаа хүүхдүүдэд энэ улсын өмгөөлөгчийг үн төлбөргүй одоо өмгөөлийн үйл ажиллагаа үзүүлэхээр энэ хуулийн цар хүрээг өргөтгөж байгаа. За таны тэр хоёр дахь асуусан асуултанд одоо эрхцүүн маргаанд ийм хохирогч болсон өөрөө өмгөөлүүлэх эрхээ төдийлө хангуул чаддгүй төлбөрийн чадваргүй ийм хүмүүсийн тухайд энэ хууль хамаарах уу гэж байна. Тэгэхээр энийг энэ хуулийг яг тэгж бүр өргөтгөн зохицуулж хуульчлаагүй а зөвхөн сая иргэний эрхцүү маргааны тухайд төлбөрийн чадваргүй болсон тэр газар өмчлөх эрх нь өмчлөх эрх нь зөрчигдж байгаа хүмүүсийн тухайд хууль зүйн тусалцааны төвөөс хүн төлбөргүй өмгөөлөгч гаргах энэ орон зайг нээж өгч байгаа. Бус тохиолдолд тэр бэлгийн эрхчлөө хүн худалдаалах хэмтрийн золиос болсон гэр бүлийн хүчрхийлэл хүүхдийн эрсдэлт нөхцөл байдалд байгаа ийм хохирогч нарын тухайд энэ хууль зүйн тусалцаа үзүүлэх хуулиар өргөжүүлэн хууль зүйн тусалцаа үзүүлэх үйлчлэгийг нээж өгч байгаа гэдэг хэлий. За одоо эрхэм гүшүүн цэнди